Эм бүх толилуулж байна. Урд гарч үгээ хэл. Цагаа олсон үг элднээс хүчтэй. Зохиогч Пүрэв сүрэнгийн буян дэлгэр. Номыг уншсан Энх болтын алтан гэрэл. Тотго үг. Хэдийгээр элтгэх урлагийг 1994 оноос сонирхож эхэлсэн ч анх 2003 онд Ховд аймгийн залуусын урд гарч итгэл муутайхан илтгэл тавьж байснаа тод санаж байна. Тэр үед надад урд гарч илтгэл тавих хүсэл огт байгаагүй. Харин бусад шиг өөртөө итгэлтэй ярьж сурах, өөрийгөө хөгжүүлэх гэсэн бодлоос өөр юу ч байсангүй. Ийхүү уншиж судалж явсаар энэ бүхэн эхэлсэн юм. Нар хүнээс манддаг номоо гарсны дараа хэдэн ном бичих төлөвлөгөөтэй байсны нэг нь энэ ном. Өвөр хангаа аймагт 2005 онд би бүх 10 жилийн сургууль болон зарим байгууллагад лекц уншсан. Тэнд байх хугацаанд илтгэл тавих хүсэлтэй залууст илтгэл хэрхэн тавих вэ цовруул 3 хичээл заав. Тухайн үед би 7 хоног бэлдээд өөрийн мэддэг зүйлсээ нэгтгэн 2 цагийн сургалт хийж байсан нь анхны илтгэх урлагийн хичээл минь болов. Тэр хичээл энэ номын анхны үр болж эхлэл тавигдсан гэж хэлж болно. Хэрв та миний бусад номнуудыг уншсан бол үргэлжилсэн үгийн аргаар бус лекцийн аргаар бичигдсэн болохыг анзаарах болно. Өөрөөр хэлбэл ном болгон буулгахаас өмнө эндэр дээрээс ярьсан миний лекцүүд гэсэн үг. Ийхүү өнгөрсөн хугацаанд уншиж байсан лекцүүдээ ном болгон гаргасаар байна. Миний лекцүүд нар хүнээс манддаг, хүн өөрийгөө бүтээдэг, хүн хүнээ бүтээдэг, амьдрал оргилд биш бэлд, зовлонгоор бус зорилгоор удирдуул, амжилтын амьд соронц, урд гарч үгээ хэл, урд гарч тугаа өрг, баг нэг амтай, хайрлагдсан эмэгтэй, эр хүнийг ачаан чимдэг, үнтэй бус үнэт зүйлдер орш, хүн хувь тавилантай төрдөг, өөрөөрөө байх орон зай, хэл хязгаараа тэл, оюун санааны хэмжээсээ өөрчил зэрэг лекцүүдээ намайг тоосон бүхэнд уншсаар ирсэн. Тиймээс өөрийгөө илтгэх урлагийн талаар бичих бүрэн эрхтэй гэж үзсэн минь энэ. Илтгэх урлаг сонирхдог урд гарч ярих шаардлагатай хүн бүрд энэхүү номоо зориулж бичлээ. Номыг минь нээж байгаа танд ярих чадвар эзэмших, олонний өмнө үг хэлэх ямар нэг хэрэгцээ үүссэн бол ном минь багч болов туслах болно гэж итгэж байна. Би нийтдээ 11 ном бичснээс энэхүү өргөн барьж буй номдоо өөрийнхөө талаар хамгийн их бичсэн. Миний хийдэг ажил тул өөрийнхөө туршлага дээр үндэслэн бичгээс өөр аргагүй. Өнгөрсөн 21 жилийн хугацаанд олон зуун илтгэл тавьж байсны минь үр дүн. Номыг минь үрчийтэл уншсан байх нь миний хувьд агуу хүндэтгэл. Энэ номд бичигдсэн жишээг өөрийн лекц болон ном дээр бичигдсэн үгнээсээ иш татан орууллаа. Тиймээс улс төр, бизнес, шинжлэх ухаан, хүний нөөц, нийгмийн чиглэлийн илтгэлд тохирохгүй байж болно. Мөн номдоо зарим зүйлсийг дурдалгүй орхилоо. Эндэртэйгээ болон микрофонтойгоо харилцах заалны зохион байгуулалт, нарны тусгал, гэрлийн тусгал, алдартай илтгэлүүдэд анализ хийх, афоризм, илтгэлээс үүссэн түүхэн үр дүн зэргийг тайлбарлах гэж оролдсонгүй. Эндэр дээр гарахад шууд хэрэг болох зүйлсийг чадлаараа тайлбарлах гэж хичээв. Илтгэх урлагийн олон сайн номнууд гарч байгаа ч миний ном өөрийн онцлогтой байх болов. Хэрвээ надад үүнээс ч илүү мэдлэг байсансан бол илүү сайн бичих байсан бизээ. Энэ номыг өөрийн туршлага дээр үндэслэн бичсэн тул зөрүүтэй, алдаатай зүйлс байгаа бол ойлгон өнгөрүүлээрэй. Өөрийн мэддэг бүхнээ шингэн чадлаараа бичлээ. Хоошид залуус үүнээс ч илүү сайн номыг танд өргөн барих болно гэдэгт эргэлзэхгүй байна. Миний хувьд илтгэлээ бэлдэх боловсруулах үйл явц нь тэр чигээрээ илтгэх урлагийн сургуулийн талбарт дадлаг хийсээр иржээ. Би сургуулаа өнөөдөр ч төгсөөгүй, суралцсаар байна. Бүх хүнд зориулсангүй. Урд гарч үгээ хэлэх хүн бүрд зориулв. Хүнд тгсэн буян дэлгэр. Нэгдүгээр бүлэг. Үг бит хоёрын түүх. Би хэлсэн үгнийхээ ард цэг болон үлдэнэ. Хүүхэд байхдаа би ярианы чадваргүй тул өөртөө итгэлгүй, өөрийгөө голдог хүү байснаа тодхон сандаг. Учир нь ярихаараа сандардаг, сандрахаараа ээрч гацна. Хэрхэн ярих талаар бодоод ч ярьж чаддаггүй.
Хүмүүсийн ярьж байгаа нь их л амархан харагдана. Зөвхөн 2 сайн найзтайгаа л элен далангүй чөлөөтэй ярьдаг байлаа. 1994 оны намар орцонд найзуудтайгаа элдвийгээр нь сууж байлаа. Хил ам сугалчих шахам яриа хөөрөөтэй, хөвгөлтөө хөөхөн, өөдрөг өөрийнхөөрөө махлаг охин бидэнтэй нийлнэ. Намайг янз бүрээр явуулахад нь би яаж чаддгүй байв. Тэр өдөр орцонд нэг нэгнээ явуулж инээлдэх цуур амхандаа би тэдний хөгжөөх санаатай өнөөх махлаг охиныг "Хувьдаа өөхний үлдвэртэй баян" гэж хошигнов. Гэтэл охин над руу амар том харснаа хуруугаараа чичлэн "Чи ярихаараа дандаа буруу ирдэг. Ярьж байснаас чимээгүй байсан хамаагүй дээр. Чамд гэж хэлэхэд чи бол хөгийн амтан" гээд уурлан цамнав. Би ч байдгаараа өөрийгөө өмөрч тоглоом шоглоом даадгүй гэлээ. Бөөйн болсны эцэст охин уйлсаар шатаар уруудаж найзууд минь яахаа мэдэхгүй сандарч харин би хамаг хурдаараа дээшгүүлээ. Байрныхаа 9 давхарт гараад яах учраа үл олноо. Хэн дуурлаад яагаад гомдоод байгаагаа ойлгохгүй гараа хавтатал нь хан зохиж баахан бухимдав. Өөртөө гомдож байгаа нь тэр. Хэрэндээ хуурай агсам тавьж уураа дарагдахаар санааширч суусансан. Аргаа барсан хүн л аргаа барсан үйлдэл хийдэг гэдг нь энэ бах та. Би хэний ч нүдэнд өртгөөргүй эгэлж ирийн залуу. Намайг өөрчилж хүчтэй болгохын нэгнийг хүлээх мэт амьдрал минь урсна. Эсвэл өөрчлөх хүнийг би өөрөө хаа нэгтгээс хайж олоод хамаг зовлонгоо тоочин аврал тусламж гуйх ёстой ч юм шиг. Надад авьяас чадвар, мэдлэг, туршлага юу ч үгүй. Хүнтэй аятайхан ярьж өөрийгөө илэрхийлж чадахгүй. Хэн болох, хаашаа чиглэж яваагаач мэдэхгүй. Санаа зовхоос өөр юу ч хийж чадахгүй нэг л чухал царайтай, нухацтай бодолтой хүн. Яг үнэндээ хов хоосон. Энэ бол би. Өөрийнхөө хоосон чанартай нүүр тулах ямар гонигтай гэж санана. Миний өөрийгөө өөрчлөх болсон шалтгаан ердөөл хүмүүс. Айлын хүүхдүүдтэй харьцуулан харж зөрүүгээр нь өөрийгөө чамлана. Өөртөө итгэлгүй хүү хаанаас бүрэн дүүрэн итгэлийг олох юм бол? Өөртөөгөө нүүрэлдээгүй үед өөрийгөө хүлээж авах үнэхээр хэцүү. Үннийг эрэл тусгатал жинхэнэ өөртөөгөө учирдаг. Би өөрийгөө хичнээн сохор гэдгийг хүлээн зөвшөөрөх үед их зүйлийг харж эхэлсэн дээ. Гэвч өөрийн сул дорой байдлаа хүлээн зөвшөөртлөө их замыг ч туулсан. Миний бардам зан бие тоосон байдал хамгийн том дайсан байсныг мэдээгүй. Бодит бус найрлага ихсэх тусам өөрийн талаарх бодолдоо хэд төөрөлддөг юм шиг. Тиймээс бодит байдал буюу чин үнэнтэйгээ нүүр тулахаас эмээж иржээ. Гэтэл өөрийн бодит үннийг хүлээн зөвшөөрөх үедээ хүн өөрчлөгдөх боломжтой. Энэ бол цээжинд хөндүүрлэж явсан буглаа сад тавьсан үйл явдал байлаа. Хэн нэгэн хатгаж байж хагарах ёстой идэ байж. Ингэж би өөрийгөө ямар ч мэдрэмжгүй, харилцааны наа захын ойлголтгүй, инээлгэх гээд уурлуулдаг, баярлуулах гээд гомдоодгоо ойлгосон. Өөрийнхөө сул талтай нүүр тулан уулзаж өөрчлөгдөх ёстойгоо анх удаа шийдвэртэйгээр ухаарсан. Тэр өдөр орцонд ихийг эргэцүүлж байхдаа өөрийн сул дорой байдалтайгаа нүүрлэлсэн. Дахиад ийм байдалд ормооргүй байна гэж өөртөө амласнаа сайн санаж байна. Тэр өдөр миний эргэлтийн цэг байжээ. Төөрч явсан буяа тэр өдөр өөрийн үнэнтэй нүүрэлдэж өнөөдрийг хүртэл явж иржээ. Айцтайгаа нүүрэлцснээр айцын дундуур туулснаар бодит байдлаа олж харж асуудлаасаа бүр мөсөн ангижирна гэдгээ ч мэдэв. Миний эрх чөлөө миний айдас дотор нуугдж байж, миний эдгэрэлч миний ичгүүр дотор нуугдсан байж. Тиймээс хэлий, таач гэсэн айцсаа даван туулснаар өөрийнхөө эрх чөлөөтэй нүүрэлдэнэ. Таны эрх чөлөөч мөн адил айц дотор ч нуугддаг. Өөртөө итгэлгүй залуу бусдад нөлөөлөх нь ямар их эрч хүч олж авдгийг тэр үед би мэдэрч байлаа. Ийм хүн лекц уншиж ярьж эхлээд залууст нөлөөлж чадаж байгаа нь өөрөөрөө бахархах боломж нэгтсэн. Намайг дурлуулсан шалтгаан хүмүүст нөлөөлж чадаж байгаадаа маш их баяртай байв. 2004 онд баг удирдан Увс аймагт 3 сар амьдарч билээ. Тэдгээр өдрүүдэд тентхийн 10 жилийн сургуулиуд, коллеж, хөдөлмөрийн дээд сургуульд нар хүнээс манддаг харилцааны лекцээ уншсан минь багш оюутан сурагчдад таалагдсан. Мөн оны 9 сарын энхээр Тус аймгийн Шин 100 компани захирал ажилтнуудтай сургалт авахаар биднийг урьснаар анх удаа байгууллагын хүмүүст зориулж амжилтын амьд соронц лекцээ уншив. 2004 оны 10 дугаар сарын 1-нд хүн өөрийгөө бүтээдэг лекцийг тухайн үед хувь хүний үндсэн нэртэйгээр уншснаа санаж байна. Увс аймгийн Шин 100 радиод 2004 оны 9 сард анх удаа маш их догдолж сандарсан байдалтай ярилцлага өглөө.
Түүний дараа аймгийн радиогийн ярилцлагад хэд хэдэн удаа орж хүмүүс холбогдсон зөвлөгөө авч эхлэв. Анх телевизийн ярилцлагад ороход гар хөл чичрээд хичнээн халууцснаа би маш сайн сандаг. Бие барьсан, чармаа хичээсэн, үгээ цэглэсэн залуу том хүсэл зорилготой явжээ. Мянган хүнд сургалт хийж, лекц уншиж явсан өдрүүдэд хичнээн олон хүн надаас сурч ухаарсныг би мэдэхгүй. Гэхдээ тэр бүхний дунд хамгийн их сурч өөрчлөгдөх гэж зүтгэсэн хүн нь би өөрөө гэдгийг баталгаатай хэлж чадна. Хамгийн сайхан нь өглөө гэрээсээ бусдад заах гэж гараад оройн зөндөө их зүйл сураад гэртээ ирдэг байсан минь мартагдахын аргагүй сайхан амьд сургалт болдог байв. Хүмүүс асууж лавлах бүрд би хариулах гэж чадлаараа хичээх оролдох нь одоо бодоход суралцах, судлах маш том шалтгаан үүсгэж байжээ. Догтлол айдастай өөрийгөө чамласаар эндэр дээр гарч хүмүүсийн асуултад чадан ядан хариулсандаа харамсаж явсан өдрүүд бол миний ухаарлын хичээлүүд байв. 2003 оноос өнөөдрийг хүртэл нэг л ажлаа хийхдээ жилээс жилд олон хүнд хүрч өдөр бүр өөрийгөө шамдуулж хөгжүүлж ирсэн би цаашид ч суралцсаар дуусна. Үнэн дээр энэ бүхэн миний хувьд шин туршлага бүхнийг сурч мэдхээр цангасан өдрүүд байлаа. Зааж сургаснасаа илүүг сурч туршлагажиж тэлж явсан минь сайхан. Багийнхан маань намайг дэмжин урамшуулж бүх зүйлээр тусалж байв. Ганцаараа юу ч чадахгүй. Харин хамтдаа эхийг бүтээн гэдгийг ойлгуулсан сайхан цаг дурсамж. Хэдий өөрийгөө чамлавч тэнгийн дотор уужуу гэдэг шиг зоригтой байсан нь одоо бодоход хамгийн сайхан. Иймэрхүү байдлаар Увс аймагт намрын 3 сар ажиллаж амьдрав. Тэр үед 4-р 10 жилийн захирал нь нэг ангийг сар гарan хугацаатай надад даалгаж билээ. Учир нь тэр ангийг дааж авсан багш төр чөлөөгөр хот явжээ. Тухайн анги сургуультаа нэлээд асуудалтай, сурлага, сахилга бат, урлаг спортоор бусдаасаа хоцорсныг захирал нь нуулгүй хэлв. Ингээд би багшийн орлож анги дааж авлаа. Ангийн цаг гаргаж сурагчдтай ойртон доцносох гэж хичээв. 30 гаруй хүүхэд дотроо 4-5 хэсэг болон хуваагдсан. Хөвгүүд нь охидтойгоо нэгддэггүй, охид нь хөвгүүдээ тоодоггүй, сурлагаараа хамгийн сүүлд жагсдаг тэр ангид багш нар хүртэл орох дургүй. Үүнийг сурагчид өөрсдөө хүртэл ярьдаг. Сурах ямар ч сонирхолгүй нээлт. Тэдний оюунд ямар нэгэн мэдлэг хийхээс илүү сэтгэлд нь нэгч болов сайн зөв зүйл үлдээмээр санагдсан. Эхлээд охидтой нээлттэй яриа хийж, юунаас болоод дотроо 4 хуваагдсныг сонсож, хөвгүүдээс хэн хэнтэй ойлголцоход хэцүү байдгийг хэлүүлж, ярилцах ёстой хүүхдүүдийн нэрийг мэдэж авлаа. Охид ам булаалдан таалагддаггүй, дургүй хүүхдүүдийнхээ талаар гомдлоно. Дараа нь хөвгүүдтэй ярилцаж мөн адил зүйлийг хийв. Хөвгүүдэд ч гэсэн хоорондын асуудал охидын талаарх гомдол байлаа. Эцэст нь охид хөвгүүдийг хамттан суулгаад ширүүхэн яриа өрнүүлсэн. Охид хөвгүүд юу хүсдэг, юунд дургүйгээ хэлнэ. Мөн зарим охины хорон үгсийг элчилж, дуртай дургүй дутагдлаа хүлээн зөвшөөрч эхлэв. Их л халуун хурлыг хэд хэдэн удаа хийснээ сайн санаж байна. Бусад ангийн эв нэгдэлд тэд атаархаж явдаг нь тодорхой болов. Эв нэгдэл гэдэг үгэн дээр санал нэгтээ бие биедээ буулт хийхийг хүлээн зөвшөөрлөө. Нэг уулзахдаа бараг 4 цаг ширүүхэн хуралдаж ойлголцох, өөртөө анхаарах ёстойг ярилцсан. Бүх сурагч идэвхтэй оролцож байлаа. Бараг юм ярьдаггүй, дуугардгүй хүүхдэд ч гэсэн ярих боломж олох гэж хичээв. Тэр үед надад нэг санаа төрсөн. Самбарын өмнө бүх сурагчийг нэг нэгээр нь гаргавал бусд нь түүний зөвхөн сайн тал, сайхан дурсамж, зөв шийдвэр, зан чанар, чадварыг магтах ёстой. Эхний 1-2 хүүхэд дээр эв хавгүй эхэлсэн боловч сүүлдээ дасч гарамгай магтаж эхэллээ. Санаа бодлын сонсох гэсэндээ аль болох бүх хүүхдийг оролцуулахаар оролдов. Тэгээд ярих дургүй хүүхэд гэж байдгүйг олж мэдсэн. Гагцхүү ярих хэвээ олдгүй, эсвэл ярих боломж гарахыг хүлээн суудаг ажээ. Ингэж магтахад ангийн хамгийн бүтэхгүй сурагч гэгдэж багш нарын чихнээс хонх уйдаг биерхүү хүү том нулимс унган өөлж билээ. Анги хамт олон түүнээс тийм сайхан чанаруудыг олж хардгийг төсөөлөөгүй байх. 4 сурагч яг тийм нулимс харуулсан. Ихэнх нь бишүүрхэн, магтуулна гэдэг тэдний хувьд хүндхэн ажил бололтой. Огт магтуулж үзээгүй аятай яах учраа олохгүй, загнуулж байгаа мэт доошоо харж, эсвэл нуруугаа харуулж, толгоогоо оролдох зэргээр ичингүүрнэ. Тэр цаг дуусахад ангиас бүгдээрээ баяр хөөртэй, аз жаргалтай энийгэд гарсан.
Надад болон хамтрагчид минь хүч орсон мэт сайхан санагдаж, нэгэн цул байдлыг мэдэрч билээ. Нэг хүүхэд ойртож ирээд, "Багшаа, маргааш хурдан болоосаа, ангидаа ирмээр байна" гэв. Маргаашнаас нь хувьчилж ярилцах шаардлагатай гэж үзсэн ноцтой 3 сурагчтай ээлж дараалан уулзсан боловч үнэндээ ноцтой байсангүй. Зүгээр л бусд нь тэднийг ойлгодоггүй байж. Сурагчдыг ойлгох, нэгтгэх, урам зориг өгөх, чиглүүлэх хүн хэрэгтэй байжээ. Эхнэр бит хоёр хүүхэд нэг бүрийн талаар ярилцаж, тэднийг яаж дэмжих тал дээр анхаарав. Эхнэр минь охидтой дотнчлон уулзаж, тэднийг чин сэтгэлээсээ сонсож ярилцсан. Хүүхэд болгонд хүртээмжтэй байлгаж чадах хичээх зүйл бол ердөө хайр. Бид өөрсдөө мэдлэг чадвар туршлага бага болохоор хамгийн сайн гэж бодсон бүхнээ чин сэтгэлээс хийсэн. Тэр нь бүхнийг орлохгүй ч олон зүйлийг нөхөж чадсан байх. Түүнээс хойш бид 7 хоногийн 6 өдөр нь уулзаж, шин санаа, чухал сэдвээр ярилцаж, бас тоглодог боллоо. Сурагчид хайр сэтгэл, дурлал, үерхэл, мөрөөдөл, гомдол, нулимс гээд өөрт хамгийн ойр сэдвээр ярилцах дуртай. Хөвгүүдийн зарим нь тамхи татдаг. Төрсөн өдөр баяраар арх уудаг тухайгаа ярьж, бусад ангийнхан ч адилхан гин. Гэхдээ мэдээж тэдний дотор архичин бас уух дуртай хүн нэгч байгаагүй. Голдуу хөөрч, бусдад мундаг, том болж харагдах, эсвэл эрх чөлөөг мэдрэх хүслээс болоод хэрэглэж үзжээ. Энэ тал дээр би хатуу байр суурь баримтлан нээлттэй ярьснаар хүүхдүүд үнэн зөв ойлголттой болж бие биеэ бүх боломжоор дэмжих амлалт өгч нэг байр суурин дээр нэгдсэн. Тэднийг сонсдог том хүн нэгч байсангүй. Гэхдээ ингэж ярилцахыг тэд бүгдээрээ хүсэж байжээ. Охидын яриа хөвгүүдэд сонин содон, хөвгүүдийн яриа болгоныг охид янз бүрээр шалгааж тайлбар нэхнэ. Яг л хоёр өөр гаригийнхан тааралдаад нэгнээ сонирхох мэт. Үл ойлголцлоо дэлгэж халуун яриа өрнүүлж эхэлснээс хойш нээлттэй байдалд амгаалж бие биеэ ойлгодог болов. Уулзалт бүр дээр би тодорхой асуулт тавьж бүх сурагчдад хариулах боломж өгнө. Хагас бүтэн сайнд гэртмэн ирж олон сайхан зүйл ярилцсан илүү дотноссон. Өмнөх жил нь саксны тэмцээнд сүүл мушигсан ангийн хөвгүүд тэр жил 2 дугаар байранд, огт нь гар бөмбөгөөр 1 дугаар байранд оров. Бас нэг сурагч аймгийн өсвөрийн жудо бүхийн тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн. Эв нэгдэл хамт олонны дэмжлэг ямар том хүч болохыг тэд баталж чадсан. Багийнхан минь хот буцахын өмнөх өдөр эдгээр хүүхдүүд ирж баярлсан талархснаа илэрхийлсэн. Бидний гаргаж өгтөө хүүхдүүдийн нүд нулимстай байхыг харж сэтгэл минь ихэд хөдөлж билээ. Сэтгэлээсээ хандах үед яаж өөрчлөгддгийг харсан. Өөрийнхөө нөлөөллийг амталсан. Үр дүнд нь баяссан цоо шин мэдрэмж. Хүүхдүүд хүртэл нэгнээсээ ямар их холдож хөндөрч болдгийг, бие биеэсээ магтаалын үг сонсохдоо эвгүүцэн тавгуутах хүртлээр итгэж ядахад хүрдгийг, бас хоорондоо эвлэрч нэг санаан дээр нэгдэхэд гайхамшиг бий болдгийг ч харсан. Эхнэр бит хоёр одоо ч гэсэн тэр үеийн зургийг харж тэднийгээ дурсан санах дуртай. Увс аймгийн төвийн 10 жилийн бүх сургуульд сургалт хийсэн хэрн энэ ангил сэтгэлд хамгаас тод үлджээ. Бид ч гэсэн нэг нэгнээсээ ингэж холддог байх. Хүүхдүүд бие биедээ дургу биш боловч дотн байж чадаагүй. Бие биеэсээ сайхныг хүсэж нэг нэгнийхээ сайн талыг мэддэг хэрн хинч хэлж зүрхлээгүй. Зүгээр л чимээгүй гомдож, дургуйцэж, хүлээн зөвшөөрөөгүй. Томчууд ч тэднээс ялгаагүй. Бас л учир шалтгаангүй үл ойлголцлоор дүүрэн. Хүмүүсийн хооронд ашиг сонирхол, өрсөлдөөн, ялгарх шинжүүд байдаг тул бие биеэсээ өрсөх асуудалтай. Ашиг сонирхлын зөрчил найзуудын дунд ч байдаг. Бас харилцааны ашиг сонирхолгүй, өрсөлдөх шаардлагагүй, танихгүй хүмүүстэй ч үл ойлголцно. Бие биеэсээ ихийг хүсэж хүлээснээсээ болоод багахан зүйлдэрч гомдож бухимдах нь элбэг. Ерөнхийд нь харуул бие биеэсээ ихийг хүсэж түүнээсээ болж бухимддаг. Бусдын тухай бодож байгаа гол сайхан бодол дээрээ биш, жижигхэн гомдол дээрээ тулгуурлан харилцаж байжээ. Гэрээ цэвэрлээд ямар цэмцгэр болсныг эргэн харах тухайн хүнд өөрт нь сайхан санагдана. Халгаж байсан ажлынхаа ард гараад өөрөөрөө бахархах ямар байдаг вүлээ? Тэгвэл арга ухаанаар дутсан, гарах гарцгүй болсон мэт санагдсан олон хүнд номоороо, лекц сургалтаар зөвлөгөөгөөр дамжуулж нөлөөлнө гэдэг эрч хүч өгөх нь мэдээж. Ерөөсө хүн хүнийхээ амьдралд ач тус үзүүлэх, сайнаар нөлөөлнө гэдэг гайхалтай мэдрэмж.
Миний бяцхан нөлөөлөл тэдний амьдралд хоошид яаж нөлөөлснийг мэдэхгүй. Би тэдний амьдралыг өөрчилсөн гэхээсээ тэр үйл явдал миний амьдралыг илүү их өөрчилснийг маш сайн мэдэж байна. Уг яриагаар хүнд бодтой нөлөөлнө гэдэг гайхалтай мэдрэмжээ. Уг ямар хүчтэй болохыг би тэр үеэс илүү их мэдэрч эхэлсэн.